Түрүүчийн хичээл дээр 电话 гэж үзсэн бол өнөөдөр 电脑 гэж үзэх нь. 电话 гэхлээр цахилгаанаар үг дамжуулнаа гэж хэлсэн те. 话 гэдэг нь үг гээд. 脑 гэдэг нь болохоор одоо тархи гэсэн үг. Тэгэхээр цахилгаан тархи буюу компьютер. 大学生都有电脑 гэнэ. За оюутнууданд бүгдээрэнд нь байдгаа 电脑 компьютер. За 都 гэдэг нь урдаа байгаа оюутан нөгөө 大家 бултаараа бүгдээрээ энэ гэдэг. Энэ хүмүүсийн нэгийг нь жалхасгүй бүгдээрээ гэсэн санаа 都 дээр явдаг шүү. 有 гэдэг нь байгаа тийм ээ. 电脑 компьютер. Дагаад уншия. 大学生都有电脑。大学生都有电脑。弟弟用电脑读书 гэнэ. За 用 гэдэг нь болохоор ашиглах гэсэн үг. Тэгэхээр компьютерийг ашиглаад 读 уншдаг 书 ном. Тэгэхээр эрэгтэй дүү 用 ашиглана. Үйл үгтэй холбоотой үг яг ардаа орлоо. Юу ашиглах вэ? Компьютер ашиглана. Тэгээд уншина. Юу унших вэ? Ном. Өгүүлбэр бүтэц юм байна шүү те. Амархан. За дагаад уншлаа. 弟弟用电脑读书。弟弟用电脑读书。 Сайн байна. Дараагийн өгүүлбэр. Миний компьютер дэлгүүрт байна гэнэ. За миний компьютер гэхлээр 我的电脑 байна. Хаана байгаа юм? 店里 дэлгүүр. Өдрөөр компьютер ашиглаж болохгүй. Өдрийн цагаар юу гэдэг вүлээ? 白天 гэж хэлдэг тийм. За 不要 гэхлээр болохгүй, хэрэггүй, болохгүй гэнэ. Болохгүй. Өдрийн цагаар 用 ашиглаж юу ашиглах юм? 电脑 компьютер. Өнөөдрийн үгс 电脑